За өглөөний менд 2 дахь өдрийн өглөө болж байна. Ажилдаа гарах гэж өрөөд ирлээ. Энэ хараа. Аамар юм. Улаан. Улаан ч байхгүй. Ингээ зэв урсцсан байна шүү дээ. Хөөх, ямар амар урсан. Энэс л ятсан юм шиг байна. Тэр нь арахгүй. Энэ чи бүтэх ёсгүй ачаа байсан. Тэгээд ингээд амар зэвэрч мөвчтгэл юм багт. Гайгүй хаа. За одоо очиж очиж үгээ дөө. За өрөөд ирлээ. Энэ газар өгөх юм байна. Одоо энэ тарагийг холдуулчихъя. Тэгээд энэ дотор ирэх цай байхгүй учраас би энэ шиг ухарч ороо зогсох юм байна. Тэгэхээр цаа талд ийм том зайтай байгаач энэ руу орж бүтэн эргээд цаашаага толгоогоо харуул зогсож байгаад наашаага чигээр оншоо ухраад тийш ороо зогсоё гэж бодчих. Энэ ч одоо бараг цаг 30 минут буулгана гэж өөрсдөө хэлчихлээ. Тэгээд одоо цаг цаваа харж байгаа гайгүй болвол тарака угалахгүй болвол амар зэвтэй болцсон байна. Дараагийн ачаанд явчихад бараг гологдчих магадгүй. Тэгээд завгүй болвол амжихгүй болвол ч одоо яг шууд явах бас. Энэ угалахгүй бол болохгүй болчихжээ. Дараагийн ачаа угаасаа авч чадахгүй мөн ийм трэкстэй бол амар муухай болчихчих. Чек иничлээ. Тэр харагдаж байгаа хамгийн цаатлын 7 дугаар алганд ухраа зогсгоо нэ. Канистага гоо яваа шүү. Надаас нэг 5 минутын өмнө орж ирээл гэс юм а тавиулаад чангалаад тэгэл юм хагаад гараа авчиж байгаа. Ард нь үлдэж байгаа би одоо энэ чинь ингээ тарпа тавина. Страппа татна гэж хэлтлээ дээ. Мангар урд нь явж байна яг нэрэ. За багцаа дуусчлаа. Сандаа гарья да. За, үрчлээ. Ийшээ орж очих гэх юм байна. Дотор нэг тарахгүйгээр дараа нь очих юм. Энэ ч очихгүй. Цагаас уулзчих даа. Таах стрэйт бас уулзаад очих.
За сайн байна уу? Сайн явж байна уу? Сайн явж байна. Сайн явж байна. Сайн явж байна. За, сайн сайхан юм даа. Хүч байгаа авч юу? Хүч байгаа авч. Ачаах Омаха Небраскад ачаах гээд ирсэн. Тэгээд пүүж ахтайгаа таарлаа. Битээр айдах нэг компанид явдаг. Битээр бол өмнө би нэг хэдэн жилийн өмнөс таньдаг байсан. Нэлээд ойр байнгын ярьдаг, мэдээлэл хуваалцдаг. Тийм юм ахт хоёр байгаа. Тэг яг нэг газраас ачаах гэж ирээд таарлаа. Би уг нь яг эмчнээс ийм ачаа авах юм байна. Гэхдээ миний ачаа байхгүй гэдэг юм байна. Ямар ч байсан тийшээгээ очиж чек ин хийгээд уулзаах юм. Тэгээ бүж байгаа ачаагаа авцсан юм чи одоо замаа утсан дээрх. Баа тий, зогоос хол 80 цаг цай яваа. Багаас тэр цагаараа. Зай баярлаа. Та сайн яваарах. Ачаа маань байхгүй болчихлоо гинэ. Нөгөө миний авах хөстө байсан ачаа нь Калифорниас ирэх хөстө байсан юм байна. Тэгээд тэгсэн чинь ирэх байсан таракан ирээгүйгээд миний ачаа ирээгүй бэлэн болоогүй гэдэг байхгүй болчихсон. Тэгээд өнөөдөр хаосоо уцарчлаа. Тэгээд одоо дараагийн ачаа мача яах юм байгаа сайн мэдэхгүй л байна. Дараагийн ачаагаа хайжлаа. Ийм ачаад авч байгаа юм байна. Нийтлээ хүнд юм байна. 47 мянган паунд гэж байна. Төсөнт 7 мянган паунд одоо 500 майл явна. Магаш хөлөө буулгана. Өчигдөр нөгөө нэг ачаа байхгүй болоо каншлтаа дараагийн ачаагаа олоод энэ ачааг олоод тэгээд яваад ирсэн чинь 5 цагаас энэ газар хаацсан байж таарад тэгээд өчигдөр ачааг хоцорсон гэсэн үг. Тэгээд өнөө өглөө энийг аваад явчихээн. Бас л энэ 7 хоног ингээд дутуу ачаа зөвөөд фейлдчихлээ. Манай компани болохгүй байна уу? Кампана солилт юм уу? Одоо сайн мэдэхгүй л байна. Брокерууд нь айгүй худлаа ярьж байна бас. Тэр нь чанга ошоор. Чогоо дуусчлаа. Уг нь өглөө 6:30-аас ирсэн. Тэгээ ачаага буулгаж дуусгах гэсээр байтал 8 болчихлоо. Тэгээд эндээс 90 майл дараагийн ачаага очиж аваад цаашаа 3 цаг яваад Чикагод буулгаад 2 цагаас өмнө буулгах хэрэгтэй. Заавал амжих хэрэгтэй. Тэгээд тэрийг эрт буулгах юм бол дахиад нэг юм аваад тавьчих гэж бодож байна. Гэс амжуулахыг л бодно доо. Энийг авахгүй юм шиг байна. Өөр одоо аль нь юм байгаа мэдэхгүй. Энэ каранаар хөргөж авахнаа. Мото тавиад бэлтчих гэж байна. За юм бичээ авлаа. Дундаа энэ зайтай хоёр тал руу салгаа тавьчихлаа. Нийтдээ 46,000 орчим паунд байна. Бас тэгэхээр нэлээд хүнд юм байна. Одоо 11 цаг болж байна. Аа нөгөө газар нь 2 цагаас хаана гэсэн. Эсвэл GPS дээр хийгээд үтсэн тийшээгээ 4 цаг 20 минут явахаар байна. Тэгэхээр нөгөө 2 цагаас ачаагаа авах хэрэгтэй гэдэг хүмүүс маань би ямар ч цагаас хоцорч очих юм байна. Тэгээ авах юм болов уугүй юм болов сайн мэдэхгүй байна. Одоо ямар ч зам байгаарэ. За ачаага буулгаж чадаагүй
2 цагаас авах хэвээр газар байсны би аль хурднараа яваад яваа тэгээд 4 цагт очихоор болж таараад тэгээд нэгд өдрийн өглөө болох харууллаа. За тэгээд яардан дээр хүрээд ирсэн байна. Одоо аккумулятораа салгаад тэгээд явъя. Аа хөргөч маань эвдэрсэн. Уган гэрэл нь асаад байгаа мөртлөө хөргөхгүй болцсон. Тэгээд энийг би Costco-гоос 2 сард авч ирсэн. Одоо буцааж өгнө үнийг. Асуусан чинь буцаагаад аавна гэж хэлээ. Хайрцаг сав receipt гэдэг нь байхгүй ч гэсэн буцаагаад аавна гэж хэлээ. Тэгээд буцааж өгөөд мөнгөө буцаагаад аавна. Бутсаа өдр Costco дээр амар хүнтэй. Би нөгөө хөргөчөө буцаах гээд ирсэн байна. За нэг хөрөгчөө буцаачлаа. Би нэг авахтаа энэ үндсэн үн 149 $150 байсан юм байна. Тэгээд анх авахтаа нэг $50 купон ашиглаад авсан юм байна. Тэгээд $100 авсан такстаа нэг $107-$108 орчим болсон юм байна. Тэгээд тэрийгээсээ буцаагаа авчлаа. Анх 2 сарын 20-нд нэр авсан юм байна. Тэгээд хэрэглээд бараг 6-7 сар болсны дараа ирдчихэж байгаа байхгүй юу? Тэгээд эмиг ээж мэдхүү асуугаад үзье гэд хурж ирээд асуусан чинь буцаагаад аваад ирээ, буцаагаад өгөө. Тэгээд адилхан бараа байх юм бол солиод авчих, үгүй бол мөнгө чинь буцаагаад өгөө гэдгсэн. Тэгэхээр буцаагаад аваад ирлээ. Costco-гийн энэ том дэлгүүр болохоор ийм customer service ийм буцаалт энэ тэр айгүй сайн байдгийн. Ямар ч юм 6-7 сар хэрэглэсэн хөрөгчөө буцаачлаа.